Үзэгч та бүхэндээ шинэ оны мэнд хүргэж, цагийн хурд мэдээллийн хөтөлбөр 2022 оны эхний дугаараан хүргэж байна. Эхлээд зарим мэдээний товч агуулгатай танилцсан уу. Улс орны санхүүгийн байгууллагууд 2022 онд манай улсын эдийн засгийн өсөлтийг 4-5% хооронд хэлбэлцэнэ гэсэн таамаглал байна. Өнөөдрөөс эхлэн 15% хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэллээ. Сүүлийн 24 цагийн хугацаанд коронавирусны цар тахлын улмаас насурал бүртгэгдээгүй 10 аймагт халдвар нэмж илрээгүй байна. Хамгийн ихэд тусламж хэрэгтэй амьдралын боломж багтай хэсгийн иргэдэд зориулан 5 шүдний эмнэлэг байгуулсан өнөр бэлгэмжийг цагийн хурд онцоллоо. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 2022 онд цар тахлыг ялна гэж өдөргөөр төсөөлөж байна. Дэлхийн улс орнууд шинэ жилийн баярыг олон хязгаарлалтын дорогтлаа. Коронавирусны халдвар бүртгэгдээгүй бүгд найрамд хардчсан Солонгос ард улс шинэ оны баярыг өргөн дэлгэрэ тэмдэглэлээ. Эдгээр болон бусад мэдээллийг манай мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн эхний хэсэгт 2022 он бидний өмнө тулгамдж байгаа асуудал эдийн засгийн сорилтын эргэн тойрондох мэдээллээр эхэлж байна. Цар тахлаас шалтгаалan унсан эдийн засгийн тулах цэг нь эрдэс баялагын салбар болж байна. Эрдэс бүтээгдэхүүний үнийн өсөлтийн нөлөөгөөр 2021 оны эдийн засаг 4% өсч, энэ өсөлтийн 60% уулуурхан салбар дангаараан бүрдүүлсэн байна. Ирэх онд голлох түүхийн үн ханши ямар байх талаар шинжээчдийн таамгийг хүргэж байна. Манай улсын төсөвт хамгийн том байрс үрэлдэг экспортын бүтээгдэхүүний үнийн өсөлт төлвийн талаарх хамгийн сүүлийн үн судалгаа мэдээлэлээс үргэхээр студид манай сэтгүүлч Гэрэл Чулуун ажиллаж байгаа юм а. Өнгөрч байгаа 2021 оны хувьд алт цэсийн үн өндөр түвшинд хадгалагдаж, оюу толгойн боёчмолдох алт цэсийн агуулмж түүхэн дунджаас өндөр байснаар нүүрсний экспортын орлогын дутууг нь нөхөж чадсан жилэлээ. Цэсийн экспортын хувьд 86%-аар, төмрийн хөдөр 62, молибдений хөдрийн экспортын орлого нь 98%-аар өссөн байна. За хямралын жилүүдэд үнэн өсдөг алтны хувьд 2020 он цар тахал гарсан жилээс 2020 оны 8 сараас холон түүхэн дээд хэмжээнд буюу 1 унц алт 2000 ам долларыг давсан. За эндээс хойш 2021 оны 8 сараас хойш тодорхой шалтгаанаас шалтгаалаад унц алтын хувьд бол 1800 дээрээ тогтсон байна. Тэргүүл хэдийн засагт орнуудын төв банкнууд бодлогын хүүгээ өсгөх төлөвтэй байгаатай холбоотойгоор алтны үн 2022 онд өсөх магадлал байгааг дэлхийн алтны нөөцийн үндэсний зөвлөлөөс дурджээ. За харин манай улсын гол экспортын бүтээгдэхүүн болох цэсийн баяжмлын тухайд 2022 онд олон улсын байгууллагуудаас ямар таамгийг төвшүүлснэг одоо та бүхэнд хүргэе. Гэтэр хөрөнгө оруулалтын Goldman Sachs банк 2022 онд цэсийн ханш тон тутамдаа 10,000 ам доллар давах урьдчилсан таамгийг төвшүүлээд байгаа л. За дэлхийн банкны зүгээс бол цэсийн 9,500-аас 8,800 ам доллар болж буух таамгийг бол төвшүүлээд байна. Гэхдээ түүнээс цааш ханш бол тогтмол өсөх хандлагатай байгааг хэлж байна. За зарим шинжээчдийн хэлж байгаагаар цэсийн үн яг цойлж түүхий эдийн супер цикл 5-р супер цикл тохиолоо гэдгийг бол хэлж байгаа. Зэсийн ханшийн онд ихээхэн савлгаатай байсан ч түүхий эдийн зах зээлийн шинжээчд ирэх жилүүдэд зэсийн ханш өссөөр байх таамгийг хэвээр үлдээж байгаа. За Goldman Sachs банкын хувьд бол 2025 онд зэсийн ханш тоон тутамдаа 15,000 ам долларт хүрнэ гэх урьдчилсан таамгийг дэвшүүлсэн. За зарим шинжээчдийн хувьд бол зэсийн ханш ойрын ирээдүйд 20,000 ам долларыг бол давах боломжтой гэж харж байна. За дэлхийн эрэлт өсөхөд бол дараах 3 хүчин зүйл нөлөөсөн гэж үздэг. За үүнд бол их гүрнүүдийн дэлхийн цаг уурын өөрчлөлтөд тэмцэх бодлогод хэрэгжүүлж, цахилгаан автомашин үйлдвэрлэл болон сэргээх тэрчим хүчний дэд үтцийг эрчимтэй одоо хөгжүүлж эхэлсэн нөлөөсөн байна. За хоёр дахь нэг нөлөөлөл бол өмнө бүгд найрамд хятад ард улс болон Америк нэгдсэн улс энтхэг зэрэг их гүрнүүд дэд бүтцийн томоохон төслүүдийг эхлүүлж, цаг уурын өөрчлөлтөд төсвөртэй барилга байгууламж дэд бүтцийг хөгжүүлэх их хэмжээний хөрөнгө оруулалт хийх болсон байна. За жишээ нь цаг уурын өөрчлөлт дасан зохицсон барилга нь өөрийгөө сэргээх тэрчим хүчээр хангадаг дэд бүтцийн шумууд нь зис байх шаардлагатай байна. За гурав дахь хүчин зүйлийг бол юу гэж тайлбарлаж байна гэхээр зэсийн эрэлт нэмэгдсээр байгаа ч ирэх 10-15 жилийн хугацаанд шинээр үйлдвэрлэл эхлэх зэсийн төсөл одоо дэлхийд тахинд байхгүй. Өөрөөр хэлбэл оюу толгойн далдуурхай бүтээн байгуулалт дэлхийд хүлээгдэж байгаа хамгийн том одоо төсөл гэж хэлж болно. Хэрэг далдуурхай ашиглалтанд орвол дэлхийд ихний дөрөвт ч ихсэх томоохон уурхай болж манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 30% өсөх таамаг байгаа нь. Монгол зэсийн зах зээлийн гол тоглогч болно гэсэн үг ээ. За энэ жилийн хувьд бол яг оюу толгойн хилцээртэй холбоотой, далдуурхан хилцээртэй холбоотой засгийн газар болон за хувь эзэмшигч талуудын хилцээрийн шатндаа энэ жил бол явж байгаа юм аа. За дараагийн үзүүлэх графикт улсын гол экспортын орлогын голыг бүрдүүлэгч нүүрсний үн ханш ямар байх вэ гэдгийг та бүхэнд дараагийн графикт харуулъя. За 22 онд бол нүүрсний экспорт үн 17% буурч 120 ам доллар болох төлөвтэй байгааг Дэлхийн банкнаас төвшүүлээд байна.
Дэлхийн үүрснээс татгалзаж байхтай холбогдуулан үнэн 23 онд дахин 33 хувиар буурна гэдэг бол олон янзын таамыг шинжээч төвшүүлж байна. За манай улсын хувьд яг дөнгөж цайны танилцуулсан 3 олох түүхийн экспортыг 22 оны улсын цэвт хэдэн төгрөгөөр хэдэн төгрөгийн ханшаар тогтоовоо гэдэг та бүхэн дараагийн графикт харуулъя. За зэсийн экспортын бие тэмжээг нь бол сангийн амнаас гарахтаа 1.2 сая тонн гэж гаргасан байна. За ханшийн тухайд бол 10 жилийн дунд буюу тэнцвэржүүлсэн ханшаар 8916 ам доллар байхаар л төсөвт суулгасан байна. За нүүрсний экспорт. Нүүрсний экспортын хувьд бол 2021 онд нэлээд алдагдaltaй тал 45% биелэлттэй одоо дараагийн онд золгож байна. За ирэх онд 36 сая тонн буюу нормал үе цар тахалгүй 19 оны үеийн хэмжээгээр бол нүүрсний экспортын бие тэмжээг нь ингэж төсөвт суулгаж, за тэнцвэржүүлсэн ханш буюу бас 10 жилийн дунд 164 ам доллараар тогтоосон байна. За харин алтны экспортын хувьд Монгол анкнаас 20 тонн алт худалдаж авна гэдэг энэ таамгийг бол төрийн мөнгөний бодлого 22 оны төрийн мөнгөний бодлоготой тусгасан байсан. 21 онд бол Монгол анк мөн 20 тонн алтыг бол худалдаж авсан. За тэнцвэржүүлсэн ханш буюу ойрын 10 жилийн дундаж ханшаар 1820 ам доллараар нэг унц алтыг төлүүлсэн байна. За эдгээр бүтээгдэхүүн бол 22 оны улсын цэвт голлох байр суурийг эзлэх бүтээгдэхүүн юм а. Экспортын голлох бүтээгдэхүүний ханш эрэг байх таамаг байгаа хэдий ч хилийн саатлах хүчин чадлаас төсвийн төлөвлөгөө шалтгаална. 2021 оны 4% өсөлтийн 60% уулуурхан салбар бүрдүүлсэн байна. Энэ оны таамгийг олон улсын байгууллагууд дараах байдлаар дэвшүүлжээ. Олон улсын валютын сан Монгол улсын 2021 оны эдийн засгийн өсөлтийн төлөвийг 5% бууруулж 4.5% болгожээ. Харин Азийн хөгжлийн банк 2021 оны төсөөллийг 4.6, Дэлхийн банк 4.5, Fitch агентлаг 5%, Монгол банкнаас сүүл тусан мөнгөний бодлогын хорооны хурлаараа 5% төсөөллөө бууруулж 4 болгоод байна. Харин сангийн амнаас 4.6% төсөөллөө хэвээр үлдээсэн байна. Монгол улсын эдийн засгийн өсөлтийн төлөвийг олон улсын байгууллагууд ингэж бууруулхад цар тахлын нөхцөл байдал, хилийн гацалт зэрэгтэй холбон тайлбарлаж байна. Мөн эдийн засгийн сэргэлт удаашрахад санхүүгийн салбар голчлон нөлөөлөхөр байгааг анхаарууллаа. Харин 2022 онд хилийн бомтууд бүр нээгдэж, оюуд толгой төслийн бүтээн байгуулалтын ажлууд цаг хугацаанд үргэлжилвэл өсөлт 6.5-аас 7% болж нэмэгдэхэр байгааг шинжээчид хэлж байна. 2022 онд Аз Санхүү талаан бүс нутгийн эдийн засгийн сэргэлт суларч, Дэлхийн банк бүс нутгийн төсөөллөө 4.4%-аас 2.5% болж бууруулад байна. Манай улсын хувьд эдийн засгийн сэргэлт өвчний тархалтаас шалтгаалan мөн адил саарах эрсдэлтэй байгааг Дэлхийн банкны шинжээчид анхаарууллаа. 2021 оны эхний 9 сарын байдлаар эдийн засаг 3.6% өсөлт гарсан. Өсөлт үзүүлсэн салбарын ихэнх хэсгийг нь уулуурхай, олборлох салбар бүрдүүлсэн байна. Ажлах хүчний томоохон хэсэг болох худалдаа, үйлчилгээний салбарт ямар хэмжээний өсөлт үзүүлэхийг хэлгээлийн нөхцөл байдал, өвчний шинэ хувилбараас шалтгаалan хинч бүрэн таамаглах боломжгүй байна. Эдийн засагт шууд тусгалаа өгч үйлдвэрлэл ханган нийлүүлэлтийн сүлжээ өргөн хэрэглээний барааны үнэнд нөлөөгөө үзүүлж байгаа цар тахлын нөхцөл байдлын тухай сүүлийн 24 цагийн мэдээлэлээс үзэгчдэд танилцуулъя. Сүүлийн 24 цагт коронавирус халдварын 289 тохиолдол бүртгэгдлээ. Батлагдсан нийт тохиолдлын 203 нь Улаанбаатар хотод, 75 нь орон нутагт бүртгэгдсэн байна. Харин нас баралтад бүртгэгдээгүй таатай мэдээ байна. Мөн 10 аймагт халдвар нэмж илрээгүй байна. Өнөөдрийн байдлаар 1866 хүн коронавирус халдварын улмаас эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаа бол 3197 хүн гэрийн хяналтанд байна. Дархлаажуулалтын мэдээллийг авч үзвэл нийт хүн амын 69% нэгдүгээр тундаа, 66% нь хоёрдугаар тундаа, 28% нь нэмэлт гуравдугаар тунд хамрагдаад байна. Олон улсын нөхцөл шин таамаглалын тухай нөхцөл байдал ийм байгаа бол эдийн засагт шууд тусгалаа үзүүлж байгаа цар тахлын нөхцөл байдал тэр дундаа шин хувилбарт манай улс бэлэн үү гэсэн асуудлын хүрээнд дараах мэдээллийг бэлтгэлээ. Манай улс омикрон хувилбарыг анхааралтай ажиглаж бэлтгэлийн базааж эхэлснийг эрүүл мэндийн яамнаас мэдээлж байна. Нэг болон хоёр сарын дараа дэлхийн дийлэнх орнууд дельта болон омикрон хувилбар зэрэгцсэн давалгаанд өртөх эрсдэл үүсэт байна.
Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас улс орнууд эрүүл мэндийн салбарын бэлэн байдлаа хангахыг уриалсан. Тэд нэг жилийн өмнөхтэй харьцуулахад эрүүл мэндийн салбарууд суларсан, хүний нөөц сүлдэж ядарсан байгаа нь байдлыг хүндрүүлж байгааг анхааруулсан юм. Манай улсад омикрон хувилбар дарахж эхлэх нь цаг хугацааны асуудал болоод байна. Ийм үед Монгол улс бэлтгэл ажил хэрхэн хангагдаж байгаа вэ? Манай улсад омикроныг илрүүлдэг төрөвчсөн онцлог бол байхгүй байгаа. За гэхдээ бол бүх төрлийн энэ ковидын халдварыг бол энэ бид бүхэн төрөвчсөн онцлогоо онцлоод дараа нь эрг гарсан энэ хүмүүс дээр бол PCR-ын шинжилгээ хийж баталгаажуулж байгаа. Тэгэхээр энэ PCR дээр бол одоо бидний өдөртөнд хэрэглэж байгаа PCR дээр ESG-ийн drop out гэдгээр бид нар сэжиглээд дараа нь бол NGS гэдэг одоо sequencing машинаараа бид нар омикроно илрүүлэх бүрэн боломжтой байгаа. 650 орчим сорцонд шинжилгээ хийх боломжтой уруулж онцлоор дагалдах хэрэгслийн хамт бол бид нарт одоо хөрөнгө оруулалт хийгээд бид нар өнөөдөр энэ машин дээр шинжилгээ хийх бүрэн боломжтой болоод байна. За одоо энэ машина хүлээж аваад бол бид удаагүй байна. За тэгэхээр энэ машин дээр одоо тогтворжуулалт хийгээд за энэ машина ашиглаа за шинжилгээнийхээ хариуг одоо үнэн зөв гарах боломжтой тэр тогтворжуулалтынхаа үе шатанд явчих. Эмчилгээний тактикийн хувьд 3 дахь давлгаанд эм тарианы нөөцтэй аймагуудад лабораторийг байгуулж боловсон хүчнийг бэлдсэн гэлээ. Засгийн газар болон улсын онцгой комисс хариу арга хэмжээг авдаг иймд омикронд бэлтгэлээ хангаж байгааг тэрээр онцолж байна. Харин одоогоор хил бомбтод нилээд анхаарахаас гадна 4-р тунг судалж байгаа гэдэг мэдээллийг эрүүл мэндийн сайт өгчөөсөн. Энэ тандалт сэргийлтийг бол эрчимжүүлж байгаа. Өнөөдрийн байдлаар 5 бомбт төр ялангуяа энэ Оросын холбооны ус та хэлсэн хилүүдийг бол бид нар тандалтын багийг явуулж тэнцээ бол тандалт сэргийлтийг бол харуй арга хэмжээг бол авч байгаа. За энэ Чингис хаан нисэх онгоцны буудлын дээр бол эргэж байгаа иргэдээс хамар залгуураас нь бол тестийг авч одоо PCR болон төрөвчлсөн тестийг бол цуг авч байгаа. Омикроныг илрүүлдэг төрөвчлсөн тест Монгол улсад байхгүй. Хоёрдугаард цар тахлын халдварыг төрөвчлсөн онцлоораар онцлоод дараа нь PCR шинжилгээгээр илрүүлж байна. Өөрөөр хэлбэл омикрон хувилбарыг PCR шинжилгээгээр илрүүлэх боломж байгаа гэлээ. Бустер тун омикрон хувилбарын тархалтын төвшөнд тодорхой хуваар нөлөөлдөг судалгаа гарсан. Дэлхийн дахинд омикроны хувилбарын онцлогт тохируулсан вакцины судалгааг хийж байна. Үр дүн одоогоор гараагүй байна. Омикрон хувилбарын нууц үеийн хугацаа 2.5 хоног байна. Халдварлах чадвар хурдан байгаа учраас нууц үеийн хугацаа богиносон гэх мэдээллийг мэрэгчлэлтнүүд өглөө. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулцгаана уу. Өнөөдрөөс эхлэн 15 хууль хүчин төгөлдөрөөр мөрдөгдөж эхэллээ. Шинээр хэрэгжиж эхлэх хуулийн онцлог заалтын тухай той мэдээллийг студид өгөхөөр сэтгүүч Эрдэнэсэн ханд ажиллаж байна. Арим төргийн үзэгчдээ өнөөдрөөс буюу 1-р сарын 1-ээс Монгол улс орон даяар хүчин төгөлдөр мөрдөгдөж эхлэх хуулиудын талаарх багц мэдээллийг одоо та бүхэнд хүргэе. За өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд нийтдээ 803 хууль хүчин төгөлдөр мөрдөгдөж байна. За харин он гарснаар 2022 оны 1-р сарын 1-ээс буюу өнөөдөр 15 хууль шинээр хэрэгжиж эхлэхээр байна. Ямар ямар хууль шинээр хэрэгжиж эхлэх вэ гэдэг мэдээллийг бид дараах байдлаар та бүхэнд үзүүлье. Өөрөөр хэлбэл бид өмнө нь та бүхэнд мэдээлж байсанчлан хөдөлмөрийн тухай хууль өнөөдрөөс хэрэгжиж эхэлж байна. За мөн Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль хэрэгжиж эхэлнэ. Эрүүл мэндийн даатгалын сангийн тухай хууль хэрэгжиж эхэлнэ. 2022 оны төсвийн тухай мөн ирээдүйн өв сангийн тухай хуулиуд энэ оны 1-р сараас 1-ээс хэрэгжиж эхэлж байна. За нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай хууль хэрэгжиж эхэлнэ. За Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хууль хэрэгжиж эхэлнэ. За мөн нэмээд соёлын тухай, кино урлагийг дэмжих тухай зэрэг хуулиуд өнөөдрөөс хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлж байна. Эдгээр хуульд ямар ямар гол гол өөрчлөлт орсон бэ гэдэг мэдээллийг бид та бүхэнд дараах байдлаар дэлгэрэнгүй үзүүлэх гэж байна. Гэхдээ бид багцалсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол төсвийн тухай хуульд заасанаар бол Монгол улсын энэ онд 2 яам 4 агентлагийг байгуулах
байгуулах ёстой. За энд нийтдээ 80 орчим хүн ажиллана гэж хуулийн төсөлд тусгаж өгчээ. За харин кино урлагийг дэмжих тухай хуульд кино урлагийг дэмжих сан байгуулна, мөн зөвлөл байгуулна гэж тусгаж өгсөн. За нийтдээ кино бүтээгчдэд жилд 10 орчим тэрбум төгрөг олгодог байна гэсэн ийм зохицуулалт орж өгсөн. Ингэснээр Монголын кино урлагийн салбарт ахиц гарна гэж үзэж байгаа. За харин ирээдүйн өв сангийн тухай хуульд өөрчлөлт орсон. Өөрөөр хэлбэл 0-18 насны хүүхдүүдэд 1-р сарын 1-ээс 7-р сарын 1 хүртэл 50,000 төгрөг, за харин 7-р сарын 1-ээс 12-р сарын 31 хүртэл 100,000 төгрөг олгож болно гэсэн ийм зохицуултыг ирээдүйн өв сангийн тухай хуульд тусгаж өглөө. За харин шинээр тэтгэврт гарч байгаа ахмадуудад нэгэн заалтур шинээр орж ирсэн. Өөрөөр хэлбэл нийт ажилласан жил нь 21 жил 3 сар байна гэсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ заалт өмнө нь 21 жил хүртэл гэсэн ийм хуулийн заалтаар зохицуулагдаж ирсэн. За харин нийслэлийн засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжид болоод ихээхэн өөрчлөлт орсон байгаа. Өөрөөр хэлбэл нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг монголчууд 29 жилийн дараа шинжилсэн. Ингэснээрээ нийслэл хот энэ оноос эхлээд өөрийн гэсэн өмчтэй, дүрмтэй, стандарттай болно гэсэн энэ хуулийн зохицуулалт бол өнөөдрөөс эхлээд үйлчлж байна. Тэгэхээр нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг дагаад маш олон шинжилэлт, өөрчлөлтүүд Улаанбаатар хотод хийгдэн гол хийгдэж байгаа нэг өөрчлөлт бол Улаанбаатар хот дагуул хоттой байна. За эдийн засгийн бүс нутагтай байна зэрэг олон өөрчлөлтүүд орж байгаа. Ингээд Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийг дагаж шинжлэгдэж байгаа гол гол өөрчлөлтүүдийн талаарх мэдээллийг дараах байдлаар хүргье. Улаанбаатар хот 27 жилийн дараа бий даасан хуультай болсон нь нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль. Хуулинд нийслэл хот дагуул хоттой байна. Хуулиар тусгаалan зохицуулаагүй асуудлыг нийслэл хотын дүрмээр зохицуулна. Хотын иргэд дүрмийг баталсны дараа 3-аас доошгүй сар дагаж мөрдөн. Хот бие даасан төсөвтэй байна. Нийслэл өөрийн өмчөө эзэмших, ашиглах, захиран зарцуулах хөрөнгө болгоно. Үнэт цаас гаргаж концесс олгоно. Нийслэл хот албан датвартай байх бөгөөд албан датврыг хуулиар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал тогтооно. Нийслэлийг хөгжүүлэх сантаа болж 9 салбарт хөрөнгө оруулалт хийн зэрэг олон заалтууд тусгагдсан. Анх удаа бие даасан хуультай болсон Улаанбаатар хотын төсөв нэмэгдэн үнийгэж захиран зарцуулах эрх нь үүссэн гэж үзэж байна. Тиймээс энэ онд нийслэлийн төр захиргааны ажилчдын цалин урамшууллыг нэмнэ гэдгээ хотын дарга ярьлаа. Амьдрал ахуйн төрийн албан дээр бас тогтоо явж байгаа. Орхолоор хэдэн хүүхдүүд нь бас хувцас хунаар хоолунд нөхөө байж идэг. Нүдэн бүтэлцдэг. Яах ч арга байхгүй. Тийм шахаруу төр өөрөө бас орулж байгаа шүү. Энийг бид нар нэгдэлт нь нөгөө талд нь бас зогсуулж өгөх ёстой байна. Тэгэхээр иймэрхүү зүйлүүд уян хатан зүйлүүдийг зохицуулахудаас эхний шин алхмуудыг энэ эрхцүүлэн зохицуулалтаар бид нар оруулж өгсөн. Ямар ч байсан энэ жилд 50-55% цалин нэмэгдэж орж ирнэ. Ер нь яванда бид нар бол энэ нийслэлийн төрийн албан хаагчдын цалин 100% нэмнэ гэдэг ийм амлалтыг бол тав хүнд бол өгсөн байгаа. Энийгээ бас үе шаттай ингээ хийж хэрэгжүүлээс цаашдаа явна. Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуульд заасан дагаж мөрдөх өөр нэг зохицуулалт нь дагуул хот. Хот өөрийн гэсэн дагуул хоттой байна. Дагуул хот нь дүрмтэй, захирагчтай, эдийн засгийн тусгай бүстэй байхаар тусгажээ. Одоогоор хөшгөө үндийн нисэх онцны буудалд төшгөлсөн эдийн засгийн тусгай бүс байгуулах төлөвлөгөө гаргаад байна. Тэнд тээвэр худалдааны логистикийн төв байхаас гадна 30 орчим мянган хүн оршин суурших суурьшлийн бүс байгуулан зэрэг төлөвлөлт хийгдэж байна. Хамгийн их тусламж хэрэгтэй амьдралын боломж байхтай хэсгийн иргэддээ шүдний эмчилгээ тусламж үзүүлэх эмнэлгүүдийг санаачилж хандив тусламжаар байгуулж яваа өнөр бэлэг эмчийг бид сурвалжллаа. Өнөр бэлэг эмчи хэлэгтэй нарны гэрэл тусдаггүй нийгмийн хэсэг бүлэг буюу өнчин хүүхдүүд асрамжинд байдаг ахмадууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд аслагдсан хороотын зорилттой бүлгийн хүүхдүүдэд туслахыг хүссэн гэж онцолж байна. Өнөр бэлэг эмч хүүхэд багчуудад, хөгшөлтөд, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд инээмсэглэл биелгэлдэг нэг юм. Тэр анх асрамжийн газрын өнчин хүүхдүүдийн шүдийг эмчлэх зорилгоор өнөр бүл төвд шүдний эмнэлгийг 2018 онд байгуулжээ. Өнөр бүлээс эхлээд Монголд байгаа хүүхдийн асрамжийн 30 гаруй төвд тэр туслахыг хүссэн байна. Улам улам олон хүн инээлэхийн тулд өнөр бэлэг эмч хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төв, сэргэн засах үндэсний төв, Батсүмбрийн Ахмадын асрамжийн газар, Яармгийн гэр хорооллолт, үн төлбөргүй шүдний тусламж үзүүлэх төслүүдийг санаачилж хандив босгож байна. За тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эмнэлэг дээрх
одоо өнөр үлгэмжийн байгуулсан шүдний тасаг харагдаж байна. Та танилцуулаач. Шүд цорх хүчний тархалт ер нь 99%. Ер нь маш нэг хоёр хүн л одоо ирвэл одоо энгийн хүмүүс 1.6-аас 2 шүдэнд тусламж хэрэгтэй бол хөшлөм хэрэгшээлтэй эрэгдэт маань бол бараг 7.6 гэж гарч байгаа байхгүй нэг шүдэн. Тэгэхээр энэ бол өөрөө гамшигт хэмжээнд төрсөн шийдэгдэхгүй байгаа одоо болтол шийдэгдэхгүй байгаа асуудал. Өөрөө аюу хүн тагалгаа тайван хэлсэн үст тархинаа алгаа хэлгээд ингээд аюу олон хоног эрчим тэмдэглэнд байсан маш их зовлон үтсэн байхгүй. Энийг бол даван гарч чаддаг. Маш их бэрхшээл яар гарч иж энэ хийж байгаа байхгүй. Энийг бол хүмүүс ойлгох хэрэгтэй. Хамт ажилтны бид л ойлголоо. Тэгэхгүй бол их төвхтөө. Тэр та өөрөө Тайванд хүн тагалгаанд орж исэн гэсэн. Тухайн үед хүмүүс бас яаж тусалж исэн танд? Маш олон хүн тусалсан. Ангийн маань хүүхдүүд, багын маань найзууд. Тэгээ ерөөсө хамаатан садан ах дүү, хань нэжил гадаадд хамт сурч исэн найз нөхдүүд, профессор багш нар, тэ бүгд тусалсан. Тэгээ энэ тусламжийн хүчээр бол 4 удаа том хаалганд орсон. Тэгээд энэ хүчээр бол амьд одоо эрүүл сар бол үлдсэн. Тэгэл одоо энэ олон төслүүдээ яг одоо юу гэдэг дотроо бол намайг амьд үлдэхэд тусалсан бүх хүмүүст тий ачиг нь хариулж байгаа гэдэг утгаар хэлсэн. Тэр өнөр бүл хүүхдийн асрамжийн газар, Батсүмбэрийн тэр ахмадын асрамжийн газар, за ингээд хөгшин мөшөлтэй хүүхдийн төвд хийсэн имлгүүдийг яг энэ шиг чааш нь үргэлжлүүлээд байгуулаа яваад байвал ер нь өөр хаана хаана баймаар байна. Таны мөрөөдлөд юу гэдэг вэ? За юу л та одоо ер нь бол боломжийн зорилт бүлгийнхаа хэсэг дээр ингээд айгүй амжилттай явж байна те. Аа өшөө одоо би нэг заавал өөртөө хийндэ гэж бодоод байгаа энэ 20 ангиуд байдаг байхгүй. 20 ангиуд. 20 ангиуд. 20 ангиуд чинь нөгөө шүдний тусламж огт байдаггүй. Бас хүнд тийм ч хичнээн алдаа дутагдал хийж байгаа ч гэсэн Монгол хүн, Монгол эрчүүд, Монгол эмэгтэйчүүд байгаа байхгүй. Одоо хүмүүс буян хийхлээр нэг асрамжийн газар ч юм уу гадар байгаа хүмүүстэд нэг бойноо юм ихээр тэнд чад нэг юм чихэр бичээн тараагаад байдаг. Сквал памперс өгөөд байдаг тийм. Яг нь тухайн үед богино хугацаанд шидэж байгаа боловч жижигтэй болмоор байгаа байхгүй. Жишээлбэл миний санаж байгаагаар бол одоо жишээ нь хэдэн баг 20-30 сүм байдаг гэж сонсов. Тэд нар маань хажуу талтай ядаж нэг нэг юм эмгэгтэй болмоор байгаа байхгүй. Memorial Hospital гэж гадаадд маш их байдаг. Гэрээсээ нийлэх одоо тэр нэрэмж тэмдэг. Жишээ нь Гандан Memorial Hospital гэж баймар байгаа. 40 жил ажиллаад нэлээд үнэлсэн шүү дээ. Гэтэ яг үнэндээ л яг өнөр үлэг шавшгай юм дайчин яг энийг юм бүр үдчих толж дуустал энийг өөлөгө золиошилдаг ийм л хүнтэй бол юм бараг л хаваа тагалцсан та. Нийгэм анхаарах хэрэгтэй хэсэг байгаа байхгүй. Хөгжлийн бэрхшээлтэй тусгай хэрэгцээт те. Шоронгендэн үнчин өрөөсөн хүмүүсд ахмадын асуудал. Эдгээрт бол бид нар туслах хэрэгтэй. Төр байгаа, улс үндэстэн байгаа бол бид нар заавал анхаарах хэрэгтэй. Дэндүү цөөхөн шүү дээ. Юу нэг хайр бол багтахгүй хайр тусмах хэрэгтэй. Зургаан жилийн туршид хор тавдртайгаа тэмцэж эцэст нь хүнд өвчнөө ялж чадсан борхолон охиныг бид энэ удаад сурвалжллаа. Төвний хөвд одоо 10 настай дэлхийн хэмжээний дуучин болох мөрөөдөлтэй. Учир нь хор тавдртай гэж онцлогдсон цагаас эхлээд дуу хөгжмөр хичээлж эхэлсэн. Дуу хөгжим нь түүнд эм тарианаас илүү үйлчилсэн гэж бидэнтэй уулзахдаа ярьж байсан юм а. Яг ингэж хонх цохиж хорт хавдрын ард гар хүртэл борхолон охин 6 жил хэцүү өвчин хүнд өдрүүдтэй тэмцсэн юм. Тэрээр анх 2015 онд цусны хорт хавдартай гэж онцлогдож байжээ. Тухайн үед борхолон дөнгөж 4 настай байсан. Олон удаагийн химийн эмчилгээ, хүчтэй эм бэлтгэмэл, зүүт хариур охины хамгийн том айдас. Тэр айдсыг түүний мөрөөдөл үгүй хийдэг байсан гэж ярьж байна. Охин маань бол өөрөө дууд болох дуртай байсан учраас миний талаас бол хүүхдийн ордонд явуулаад дуртай зүйлээр нь хичээллүүлээд дуртай юм нь хийлгээд ингээд байсан учраас миний охин дахлаа нь бас унахгүй ингээд дахлаа унахгүй байна гэдэг нь ерөөсөө энэ өвчнийг л ялан дийлж хаал үндэс юм байгаа. Дахлааг нь яаж дэмжих вэ? Агаарт гарах инээтрийг хэсээ илүү дуртай юм нь хийлгэх хэрэгтэй юм байна.
Өмчнөр бол одоо тариага сайн хидэгжиж идэгрэн өөрөө одоо тэр дуундаа сайн яваарай. Тэгээд намайг чаднал гэж цагтдаг байсан. Ер нь бол би өөрөө хүссэн зүйлээрээ дуртай зүйлээрээ явж байгаа болохоороо одоо хүүхдээ орондоо очихоор өвчнтэй гэдэг бүр мартцсан гоё ингээд тоглоод ядчихт нөө. Ер нь бол манай агш амир хүүхдүүдтэйг уурлахгүйгээр амир инээж яг хүүхэд шиг болж тоглолтдаг. Тэгээд тоглонгоо хичээл заах юм бол хүүхдүүд мэдээж одоо өөрийнхөө хүсэл тэмүүлэлээр явж ирэн чаддаг байгаа. Тэгээд миний хүсэл мөрөдөл бол ингээд дуу дуулах бол эм тарианаас илүү их хүчтэй байсан болохоор би ингээд өдийг хүртэл дуугараа яваад эм тариагаа бүр мартчихсан. Тэгээд 2022 онтойгоо ингээд эрүүл сар бол учирж байгаа даа маш их баяртай байдаг. Охныг анх хорт хавдартай гэдгийг сонсоод тэнгэр хөмөргөшгөл болсон гэж түүний аав ярьж байла. Эмчилгээ эхлэхдээ зэрэгцэн дуу хөгжим, дуртай зүйл, хоббиг нь хөгжүүлж, өвчнийг нь мэдрүүлэхгүй байх бүхий л аргыг хэрэглэсэн байна. Тэр нь ч үр дүнгээ өгчээ. Эдгэрсний дараа бол бид нарт л үнэхээр бас тийм сайхан мэдрэмж төрдөг. Одоо охныг хөшөө их цаг цав гаргаад өшөө бүр хөгжүүлээд цааш нь үеийнх нь одоо энэ найзууд дунд нь за одоо өвчтэй золомтой байгаа энэ хүмүүст нь бас нэг айтайхан туг нь болоод ингээд намраад яваасаа гэж бодох одоо тэр үүднээс өшөө л илүү гоё гэгээлэг зүйлийг хүсэж мөрөөддөг болтгол юм байл. За энэ өвчнөр шаналж байгаа маш олон айл дөрөх аав ээж ах эгч нар насарч байгаа энэ хүмүүст хандаж хэлэхэд бол хүүхдүүдээ гамын сайн бариулаарэ энэ өвчин бол идэгдэг өвчин шүү та нар минь чаднаа гэж хэлмээр санагддаг шүү. Шинэ жилээр өвлийн өгнөөс хүсдэг байсан ганц хүсэл минь идэгрэх. Энэ шинэ жил миний хүслийг биелүүлсэн гэж тэр ярьж байна. Бор хулан охин одоо өдрийн тэмдэглэл хөтөлж төлөвлөгөө гаргадаг. Хоббигоо хөгжүүлэх, дуртай зүйлээ хийхэд илүү их цаг гаргаж байгаа. Амралтаараа англи, солонгос хэл сурч мөн шоо эвлүүлж сурахаар төлөвлөжээ. Ер нь бол шоо эвлүүлэхээр IQ сайтай болдог. Тэгээ онлайнаар сурсан. Тэгээ хүүхдүүд болохоор бүгд ингээ хүсэл мөрөөдөлтэй. Тэгээ хүсэл мөрөөдлийнхаа одоо хүсэл мөрөөдөлтэй ингээ зүтгээд хүсэл мөрөөдөлтэй хүрхийн тулд ингээ явдаг. Хүүхдүүд ч байгаа чадахгүй юм чинь гээд байдаг хүүхдүүд ч байгаа. Гэхдээ ер нь бол бүгд хүсэл мөрөөдлийнхаа төлөө зоригтой байгаасаа гэж хүсдэг. Эрт илрүүлэг тууштай эмчилгээ хорт хавдрыг бүрэн эдгээдэг. Хамгийн гол нь айж шантарч болохгүй гэдгийг бор хулан болон түүний гэр бүлийнхэн хэлж байна. Дараагийн мэдээ. Ховд аймгийн Манхан сумын 3 дахь үеийн тэмээчин Ган Зориг ингэний хоромгийг брэнд бүтээгдэхүүн болгохоор ажиллаж байгаа юм а. Тэрээр 3 дугаар ангиас эхлэн мал маллах арга ухаанд суралцж 20 гаруй жил мал маллаж байна. Аав ээжээсээ мал маллах арга ухаанд суралцж мал сүргийнхээ ашиг шимийг хүртэн сайхан амьдарч байна гэж ярих энэ залууг Гүнзгийн Ган Зориг гэдгээ. Түүний аав Монгол улсын аврах тэмээчин. Өөрийн хүсэл сонирхол гэр бүлийнхээ малчуудмыг залгамжлан ажиллаж байгаа минь бахархам сайхан гэж тэрээр хэлж байлаа. Ган Зоригийнхээ 700 гарын толгой малтай үүний 30 гаруй хувийг тэмээ эзэлдэг байна. Тэмээ өсгөж үржүүлэхэд хүндрэлтэй зүйлгээд яавал одоо хавар төрөлтөөр жаахан ботхон инчих гээдэг бас чон нохоо ч юм уу ботхоо ба гунжи ингэн бас хаяа явчдаг хүүтэнд бас осгож гимтгэ зөксүүлээ жаахан ботхон тэрүүн дээр нь жаахан анхаарах шаардлагатай л да. Яг гэр айлын бэр болоо гэж та анх ингэн сааж исэн. Тэгээ одоо манах чи айл болоод 15-6 жил болж байна. Тэгэл 15-6 жил ингэ сааж байгаа юм байна да. Өвлийн цагт жаахан хэцүү босгаар хөлдөрн ийм тиймгээл жаахан тийм гэхдээ яах вэ яах вэ. Тэмээ бусад малыг бодоход өсөлт удаан ч гэсэн байгаль дээлтэй махсуу, ноос зэрэг ашиг шим арван учраас ган зэрэг тэмээ өсөхийг илүүд үздэг гэлээ. Нэг ингнээс өдөрт дунджаар 1 литр сүү гардаг байна. Тэд ингний хоромгоо худалдан борлуулж гэр бүлийнхээ хэрэгцээг хангаж нэмэлт орлогоо олчихдаг болсон гэж хэлж байсан юм а. Ингний хором гэдэг ундаа одоо уг нь Монголын бараг ориг хүнс болж байгаа юм. Хэрэглээ нөө хүмүүс ч их мэддэг болсон. Эрүүл ахуудлаас
бас өвчин зовлон эдэг энэ хотоод гээд хаван маун гээд хэрэгцээ ихтэй. Манайх нэг 13 4 ингэхтэй. 8 9 10 литр орчим ус гарна. Намрын цагт бол нэг 15 ав орчим. Нэг ингээс тэгээ сүутэй инг дунчжаар литр. Тэгээ ер нь дунчлахад нэг ингээс нэг 500 грам орчим литр сүү. Гарна. Инг бол саадаг болохоор тэгэл хүү амтан таньж мэддэг. Айраг байна уу тийм хэрэгцээнд хэрэглэхсэн. Ингээд хорим дайханд хэрэглэхсэн. Тэгэж имчилгээгээр хэрэглэхсэн айраг сүүгээл тэгэл захиалгаар голдуул. Бараг тэгэл сүү цагаа тэгэ бордлуулчихна да. Монголчууд бид эрт үеэс ингийн хоромгийг хоол хүнсэндээ хэрэглэж ирсэн уламжлалтай. Тиймээс эрүүл мэндэд тустай энэ сүүг олон улсад танигдсан брэнд бүтээгдэхүүн болохоор зорж байгаа гэж Ганзэрэг хэлж байна. 5 настайгаас эхлэн 3D баримлын шавраар бэлэг дурсгалын зүйл хийж хэлсэн сурагчийн тухай сурвалжлагыг одоо үзүүлье. Мишель өөрийн үзсэн хүүхэлдэйн киноны баатруудаараа бүтээл хийж хэлсэн тэрээр 3D баримлын шавраар 800 гаруй бэлэг дурсгалын зүйлсийг хийсэн байна. Анх ээжтэйгээ хамт баримлын шавраар хүүхэлдэйн киноны баатар хийж байхад маш сонирхолтой байсан гэж хэвлүүхэн ярих энэ охиныг Мишель гэдгээ. 3D баримлын шавраар бүтээл хийхэд би үлгэрийн ертөнцид очисон юм шиг л гоё байдаг гэж тэрээр хэлж байсан юм аа. 10 настай Мишель өөрийн гэсэн үзэсгэлэнгээ гаргах балетчин болох мөрөөдөлтэй. Би ээжтэй хамтарч хийсэн яад үл би тэр үед сайн мэдэхгүй байсан яаж хийхээ. Тэгээд хийхдээ амар гоё байсан. Манай ээж бас хамт хийхээр шийдээ. Тэгээд бас дахиад нэг баримлын шавар аваад бас өөр хийгээд сурцсан. Би одоо жоохон багт бас утас үздэг байсан. Тэгэхээр би нөгөө ингээд жоохон чилээгаар нэг гараар гоё юм одоо баримлын шавар юм хийх юм уу? Эсвэл жоохон бүжиглэх юм уу ингээд тэгжиж хийхээр нөгөө ингээд амар гоё яадаг. Илүү нөгөө сэрдэг юм уу? 3D баримлын шавраар анх удаа гэр бүлийнхнийг урлан хийхэд маш сонирхолтой байсан гэдгээ. Үзэгч таны харж байгаа гэр бүлийн сүмнэрийг лэхэд 3-4 цагт хийдэг байна. Мишель өөрийн чаддаг зүйлээ бусдад зааж эхэлжээ. Хийсэн бүтээлээ хүмүүст бэлэг болгон өг хамгийн дуртай. Анх жижигхэн сүмнэр хийдэг байсан бол харин одоо томоохон хэмжээний сэдвчилсэн бүтээл хийхийг зорж байгаа гэлээ. Би жоон багнасаа өөх амир дуртай байсан хүмүүст. Тэгэхээр Пинк баримлын шавар өөр юм өгөх юм бол тэгэд илүү тэр үндэнд дурсамжтай. Тэгэхээр надад бол амар гой сэтгэл хүрдэг. Манай ээжийн төрсөн өдөр байсан. Тэгэхээр би гэр бүлээ хийсэнд манай ээж баг үлгэжсэн. Амар сонирнэсэн яад үл аага жижигхэн ихэр чинь жоохон юу. Гэтэ бас нөө юу. Яг айлхан хийхээр болохоор нүгэ амархан ядвал зураг нь харах юм уу эсвэл аав одоо тэнд огсоод пинг гэс хийх юм уу тэгэхэд амар гоё юмсан өнгөө хойлготой ингээ ямар юм гарах бол яаж гарах бол ингээ амар гоё би хэлбэр нүрийн хэлбэр одоо өөр нүрийн хөвөртэй мөн гайхсан юм уу ууралт юм уу гомдсон юм уу ингээ өөрөөр хийж олддог тэгэхээр гоё. Мишель өнгөрсөн жил нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас зохион байгуулсан цахим аялал интерактив хичээлийн уралдаанд тэргуун байрын шагналыгч хүртжээ. Энэ мэтлэн өөрийн хийсэн бүтээлээр олон тэмцээнд амжилттай оролцсон байна. 3D баримлын шавраар бүтээл хийхэд хүүхдэд сэтгэн бодох чадвар бүтээлч байдлыг нэмэгдүүлдэг. Тиймээс хүүхдийг чөлөө цагаа үр бүтээлтэй өнгөрүүлж хамтдаа бүтээл хийхийг Мишель уриалж өгсөн юм. Монголд төдийгүй олон улсад бүжгийн урлагаар хичээлдэж амжилт гаргаж байгаа хүүхдүүд цөөнгүү байдгийм аа. Энэ удаагийн цагийн хүрт хөтөлбөртөө холбооны бүгд найрамдах Герман улсад суралцдаг бүжигчин Ундрахыг онцоллоо. 4 настайгаас эхлэн бүжгээр хичээлсэн тэрээр Герман улсын болон Европ бүсийн авраг бүжигчин болсон байна. Холбооны бүгд найрамдах Герман улсад амьдарч байгаа залуу бүжигчинтэй холбогдож түүний амжилт шинэ оны зорилтын талаар ярилцлаа. Still town girl on a Saturday night
Холбооны бүгд найрамдах Герман улсын Дортмунд хотод сурдаг бүжигчин ундрах Герман Опен 2021 тэмцээний өсвөр насны ангилалд тэргүүн байрын шагналыг хүртжээ. Бүжгийн урлагт чин сэтгэлээсээ хайртай ундрах 11 настай. Чөлөө цагаараа бүжиглэх хамгийн дуртай гэлээ. Балет, контемпорари, модерн, шоу, дэнс зэрэг бүжгийн төрлөөр хичээлдэг байна. Сайн байцгаана уу? Герман улсын Дортмунд хотоос мэндэж байна. Шинэ оны мэрхүргий, бүжиглэх их гой. Зугаатай, баяр, хүртэй байдаг олон найдсан та болсон. Би бүжиглэх маш дуртай. Багш чигээ сайн бүжигчин болохыг хүсдэг. Миний багшийг Лиза гэдэг. Багш маань бидэнд яаж зөв сайн бүжиглэх аг барил сүрдэг. Цар тахлын үед ч ундрах өөрийгөө сорж олон тэмцээнд оролцож тэргүүн барийн шагналыг хүртсэн байна. Тухайлбал Герман Опен 2021 тэмцээнд хамтлагаараа балетийн төрөлд Waltz of Flowers бүжгээр 2 дугаар байранд орж байсан бол Хүүр дотод болсон бүжгийн аврах шалгуулах тэмцээнд Dreams бүжгээрээ төрүүлсэн байна. Одоо шинэ оны эхний өдрийн нийслэл Улаанбаатар хотын маань зураглалыг манай зураглаач Ган Төгс дурандаа хэрхэн болгосныг үзүүлье. Үзэгчтэй. Үүгээр цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн дотоод үйл амьдралын хэсэг өндөрлөж байна. Одоо үзэгчдийн анхаарлыг дэлхийн мэдээнд хандуулъя. Мэдээллийг хүргэхээр студиуд орчуулагч редактор Чин Зая ажиллаж байна. Арай мэд. Арай мэд төргий. За шинэ оноор олон улсад ямар үйл явдал өрнсөн талаарх мэдээллийг үзэгчдэд хүргэе. Өнгөрсөн оны сүүлээр коронавирусны омикрон хувилбарыг дэлхийд дахин тархаж эхэлснээр улс орнууд шинэ жилийн баярын үйл ажиллагаа цоцолж эхэлсэн. Тэгвэл Парис хотоо салат бодуулах шоуга цоцолж Харин Лондон хотоо баярын арга хэмжээгээ телевизээр шууд дамжуулсан бол Куала-Лампурын витронист хамхагдах уламжлалт салат бодуулах арга хэмжээ даруйхан болж өнгөрлөө. Коронавирусны эсрэг вакцин гарсны дараа дэлхийн нийтээрээ 2022 оны шинэ жилийг өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлнэ гэж найдацгаж байсан. Тэгвэл өмнөд Африкийн омикрон хувилбарын гинтийн тархалт нь оны эцэстээ бүх таамаглалыг оронгоор нь өөрчлөлөө гэж мэрэгжилтнүүд дүгнсэн юм. Өнгөрсөн 7 хоногийн хугацаанд дэлхийд даяар халдварын тархалт дэд амжилт тогтоож 12-р сарын 24-наас 30-ны хооронд өдөрт дунджаар 1 сая гаруй тохиолдол бүртгэгдээд байна. Харин дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нас баралт өсөөгүй гэж мэдээлсэн нь шинэ хувилбар өвхлийн аюул багатай гэсэн итгэлийг төрүүлж байна гэлээ. Нью-Йорк хотод 5 гарагт 44,000 тохиолдол бүртгэгдсэн бол Пүрү гарагт дахин 43,000 тохиолдол бүртгэгдсэн нь шинэ жилийн баяраар Times Square-т 15,000 хүн цуглах боломжийг л олгосон байна. Харин Парис хотын Элизийн талбайд төлөвлөсөн арга хэмжээнүүд цоцлогдчихэ. Тэгвэл Амстердам хотын төв талбайд шинэ оны баяр тэмдэглэхээр очисон олон мянган иргэдийг цагдаа нар хүчээр тараасан гэж тус улсын хил мэдээллүүд онцлсан юм. Харин Лондон хотод болсон гэрлийн шоу, салют бодуулах ёслолыг тус улсын төв телевизүүд шууд дамжуулан үзүүлжээ. Хамгийн сонирхолтой нь шинэ оны өмнөхөн өмнөд Африкийн бүгд найрамдах улс халдварын тохиолдол багассан гэж үзээд хөл хорионы дэглэмээ гинт цоцолсон байна. Тус улс омикрон хувилбарын анхны тохиолдлыг зарласан ч өнөөдөр нөхцөл байдлыг хяналттай авч чадсан гэж мэдээлсэн байна. Одоогоос сэтгэн цагийн өмнө Австралийн Сидней хот Дюрэн театрт дээгүүрээ гайхалтай салютууд буудуулж шинэ жилийг сүр дулаантайгаар өгцөн юм. Гэсэн ч тус хотын ард иргэд хязгаарлалтуудын дунд шинэ оныг өгтөж халдвар хамгааллын дэглэмээг чандлан баримтласан гэж эрх баригчид мэдээлжээ.
Тэгвэл Мадридын ард иргэд Порто дель Соль талбайд шинэ гутхаар олон цагаар дараалалд зогссон бөгөөд тус улсын эрх баригчдын зүгээс арга хэмжээ авч амны халтгүй хүнийг буцааж өгсөн юм. Мөн шинжилгээний цэгүүдийн хүчин чадлыг эрдэнхөөс 60% нэмэгдүүлсэн байна. Дэлхийн улс орнууд энэхүү шинэ оны баярыг олон хязгаарлалтуудын дэлгэмд дунд тэмдэглэн өнгөрүүллээ. Дэлхийн улс орнууд омикрон хувилбарын тархалтаас үүдэн баярын арга хэмжээндээ цуцалж байхад Умар Солонгос улс шинэ оны баярыг төв талбайдаа өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүллээ. Цар тахлын давлгаанд өртөөгүй гарын 5 хуранд багтах цөөхөн улсын нэг бүгд найрамд харцсан Солонгос ард улсын тэргүүн Ким Жон Ун 2021 оны дүгнэж эх оны бодлого тодорхойлж намын үндсэн хурлаа өндөрлүүлсэн юм. Ким Ир Синий талбайд Умар Солонгосын ард иргэд цуглуулж шинэ оныг өгтчээ. Дэлхийн олон орнд шинэ оны баярын томоохон арга хэмжээнүүд цуцлагдаж, эсвэл даруйхан зохион байгуулагдаж байхад Умар Солонгос улс ийхүү тэмдэглэсэн нь олон улсын анхаарал төртөд байна. Хоёр жилийн турш хилээ хаасан тус улсын хувьд коронавирусны нэгч тохиолдол бүртгэгдээгүй гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас баталсан. Мөн Умар Солонгос улс бүтэн 2 жилийн хугацаанд хилээ хаасан нь эдийн засгийн бие даасан байдал шилжих эхний алхам болж байна гэж өнөөдөр өндөрлсөн намын хурлын үеэр Ким Жон Ун онцолжээ. Тэгвэл удирдагч Ким Жон Уны хувьд эрх барьсан 10 жилийн ойгоо өргөн хүрээнд тэмдэглэсний дараа улс орныхоо энэ жилийн гадаад бодлогыг тодорхойллоо. Тус улс Америк нэгдсэн улс болон бүгд найрамдах Солонгос улстай Солонгосын хойхт дайнд осныг тунхаглах талаар ярих хэлцээгээ ойрын хугацаанд сэргээх сонирхолгүй байгаа нь эрх баригч намын хурлаас харагдаж байна гэж зарим шинжээчид үздлээ. Тэгвэл энэ удаагийн намын хурлаар Умар Солонгосын удирдагч Зэрзэвсгийн хөтөлбөрөөс гадна цаашаа да хөдөө аж ахуйн хөгжил, эдийн засгийн хараат бас байдалд анхаарлаа хандуулах талаар ярьжээ. Умар Солонгосын төв цахилгаан мэдээллийн агентлагийн мэдээлснээр эрх баригч намын хурал цаашаа да өмдийн талтай хэрхэн харилцах тал дээр тактикийн чиглэлээ тодорхойлсон гэлээ. Гэхдээ ямар тактикаар өмнөдтэй цаашид харилцаатай явах нь одоогоор тодорхой бас байна гэлээ. Харин Америк нэгдсэн улсын талаар огтхон ч дурдаагүй бөгөөд цаашаад цэргийн хүчээ сайжруулахын тулд хүчирхэг орчин үеийн зэвсгийн системийг үйлдвэрлэхийг тушааж Умар Солонгосын цэргийн армийг эрх баригч намдаа үнэнч зүтгэхийг уриалсан гэлээ. Цар тахлын улмаас 2 жил орчим хаалттай байсан Умар Солонгосын эдийн засгийн нөхцөл байдлыг Өмнөд Солонгосын талынхан тооцоолж гаргасан байна. Тус улс 2020 онд эдийн засгийн хамгийн том түнш бүгд найрамдах Хятад ард улстай хийх худалдаагаа 80% бууруулжээ. Энэ нь Умар Солонгос Хятадтай хийх худалдаагаа 3.2% бууруулсан гэсэн үг. Мөн 2020 оноос хойш хилээ хаасан Умардын эдийн засаг 1997 оноос хойш хамгийн том уналтанд орсон бол үр тарианы үйлдвэрлэл нь Ким Жон Уныг 2011 онд засгийн эрхэнд гарснаас хойш хамгийн доод төвшөнд хүрч буурчээ. Бүгд найрамдах Солонгос улсын анхны эмэгтэй ерөнхийлөгч Пакин Хэг шинэ оны босгон дээр суллаа. Тэрээр авлигын хэрэгээр 57 сарын турш хоригдсон бөгөөд одоогийн ерөнхийлөгч Мун Жэ-ин өршөөл үзүүлэн сул болсон юм. Өнгөрсөн сарын сүүлээр бүгд найрамдах Солонгос улсын хууль зүйн яам ерөнхийлөгч асан Пакин Хэг шинэ жилийн өршөөлийн жагсаалтад оролцсон гэж мэдэгдэж байсан нь олон улсын анхаарлыг зүй ёсоор татаж байсан юм. Пакин Хэг Сөүл хотын нэмэлтийг хэвдэн эмчилүүлж байхдаа өршөөлийн бичгийг хүлээн авсан байна. Түүний хувьд суллагдсныхаа дараа мөр нурууны архаг өвчнөө эмчилүүлж байна гэж Йонхоп агентлаг мэдэгджээ. Өдгөөж 29 настай ерөнхийлөгч болсон 2019 онд мөрний мэс засалд орсон бөгөөд 2-р сарын 2-ны өдрийн хүртэл эмнэлэгт хэвтэх төлөвлөгөөтэй байна гэлээ. Бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгчийн хөх ордны мэдээлснээр Пакинхигийн биеийн байдал муудсан нь өршөөл үзүүлэх шийдвэр гаргахад нөлөөсөн гэлээ. Пакинхэ авлага албан тушаалын хэрэгээр 22 жилийн ял сонссон бөгөөд 2017 оноос хойш биеэр ял эдэлж байсан юм. Одоогоор Пакинхэг ерөнхийлөгчийн хамгаалтын алба хамгаалалтаа байлгана. Гэвч тэрээр тусгаар тэтгэвэр, тусгаар хангамж гэх мэт эрх ямб эдлэхгүй юм. Пакинхэ өөрийн татны найз Чойсон шилдэе төрийн хэргийг хөшгөний араас удирдахыг зөвшөөрч, Samsung зэрэг томоохон компаниудтай хувилдан авлигын тохироо хийсэн гэж буруутгагдаж байсан. Харин түүний суллагдсан шалтгаан олон улсад. За тэр дундаа бүгд найрамдах Солонгос улсад ихээхэн дуулантай байгаа бөгөөд эх 3-р сард болох ерөнхийлөгчийн сонгуульд нөлөөлж болзошгүй гэж үзэж байна. Бүгд найрамдах Солонгос улсын сөрөг хүчин болсон ардын хүчний консерватив намаас нэр дэвшигч Юн Сук Ёл болон түүний дэмжигчид Мун Жэ-инийг эх сонгуулийн PR-ыг хийж байна гэж үзэж байна. Харин Пакинхэ судлагдсныхаа дараа өөрийн эцэг ерөнхийлөгч болсон Пак Чунхигээд орсон бөгөөд хоног хугацаа өнгөрөх тусам аавыгаа санаж байгаа тухай дурджээ. Тэрээр энгийн амьдрал татаархаж байсан ч хожим их орон ар түмнийхээ төлөө зүтгэхээр шийдсэн гэдгээ загталтаа дурдсан байна.
Та шинэ оны босгон дээр олон улсад өрнөж байгаа онцлог үйл явдлын мэдээлэлээс хүргэлээ. Баярлалаа. Одоо улам жил ёсоор спортын мэдээ хүргэе. Мэдээлэл хүргэхээр спортын сэтгүүлч Батчаргал студид ажиллаж байна. Арам мэд хүргэе шинэ оны мэдээшүүлээ. За үзэгчдэд спортын мэдээг танилцуулъя. Гавья тогш шарх багсны нэрэмжит Мастер Английн тамирчдын футсалын аварга шалгаруулах тэмцээн үргэлжилж байна. Энэ тэмцээний хувьд 2021 оны хамгийн отхон ажлын ирсэн 2022 оны хамгийн анхны тэмцээн болон явагдаж байгаагаараа онцлогтой. Монгол улсын гавья тогш зүлтвийн шарх багсны нэрэмжит Мастер Английн хөл өмгчдийн футсалын аварга шалгаруулах тэмцээн өнгөрсөн 2021 оны 12 сарын 29-нд эхэлжээ. 2020 онд COVID-19 цар тахлын улмаас 1 жил өнжиж, энэ жил энэ тэмцээн 5 дахь удаагаа явагдаж байгаа юм. 35-42, 43-48, 49-54, 55-аас дээш гэсэн 4 насны ангилаар зохиогдож байгаа тэмцээнд нийтдээ 30 багийн тамирчид оролцжээ. Тэмцээний 35-аас 42 нас болон 55-аас дээш гэсэн 2 насны ангиллын багууд тойргоор өрсөлдөж байна. Энэ жил манад энэ Монгол улсад ажил амжирж байгаа өр Монгол залуучууд маань 2 насны ангилд мань оролцох хүсэлтэй гаргаад оролцож байгаа тоо онцлогтой байна. За багш маань бол маш олон шав төрүүлсэн Монгол улсын гавьяат багш хүн байсан. Тэгээ одоо багшийнхаа заламчлалыг одоо би цааш нь үргэлжлүүлээд 5 дугаар сургуультай багшлаад хөл өмгийн клуб байгуулад одоо ингээд хөл өмгийн холбоотой хамтраад 20 гаруй жил ажиллаж байна. Өнөөдөр тэмцээний 35-аас 42, 55-аас дээш гэсэн 2 насны ангиллын багуудын тойргийн тоглолтууд үргэлжилж 43-аас 48, 49-оос 54 насны ангиллын багуудын хагас шигшээ шатны тоглолтууд болж шигшээ тоглолтонд өрсөлдөх багууд тодорлоо. Ним гарагт тэмцээний аварга багууд шалгарна. Пауэрлифтинг буюу 43 төрлийн аз тээвэр аварга шалгаруулах тэмцээн Турк улсад боллоо. Өнгөрсөн 12 дугаар сарын 24-өөс 31-ний өдрүүдэд болсон энэ тэмцээнд Монголын пауэрлифтингийн нэгдсэн холбооны тамирчид амжилттай оролцлоо. COVID-19 цар тахлын улмаас 1 жилийн хугацаа тавьжлагдод байсан пауэрлифтингийн аз тээвэр аваргын тэмцээн пауэрлифтингийн хэрэглэлтэй хэрэглэлгүй болон хөвтэй шахалтын хэрэглэлтэй хэрэглэлгүй гэсэн нийт 4 төрлөөр явагдлаа. Монголын тамирчдаас хөвтэй шахалтын аз тээвэр аваргын тэмцээний хэрэглэлтэй төрөлд хас 93 кг жинд олон улсын хэмжээний мастер цэнт дээр залтан медаль, хас 105 кг жинд олон улсын хэмжээний мастер бямсүрэн мөнгө медаль, нэмэгт 120 кг жинд спортын дэд мастер дорж алтан медаль хүртсэн бол хөвтэй шахалтын аз тээвэр аваргын тэмцээний хэрэглэлгүй төрөлд Мастеруудын 50-59 насны ангилалд дисгэв алтан медаль, залуучуудын ангилалд хас 105 кг жинд адиа мөнгө медаль, насан туршид ангилалд нэмэгт 120 кг жинд олон улсын хэмжээний мастер төвшин төгс хүрэл медаль авч манай тамирчдаас аз тээврийн авраг, дэд авраг, аз тээврийн аваргын тэмцээний хүрэл медаль хязгаар болсон сайхан амжилтууд гаргажээ. Пауэрлифтингийн аз тээврийн аваргын тэмцээний хэрэглэлтэй төрөлд мастеруудын M1 ангилалд 74 кг жинд олон улсын хэмжээний мастер Инхват 4 алтан медаль, хэрэглэлгүй төрөлдөө мөнгө 4 алт авч нийтдээ 8 алтан медаль энэ тэмцээнээс хүрдэжээ. Бусад тамирчдаас хас 120 кг жинд олон улсын хэмжээний мастер Сайфоло газраас штанг татах төрөлд алтан медаль, цээжнээс шахах штангтай суултын төрөлд мөнгө медаль, хас 105 кг жинд олон улсын хэмжээний мастер бямсүрэн суултын төрөлд мөнгө медаль, шахалтын төрөлд алтан медаль, таталтын төрөлд хүрэл медаль, мастеруудын M1 ангилалд хас 105 кг жинд отхон баяр суултын төрөлд алтан медаль, шахалтын төрөлд мөнгө медаль, таталтын төрөлд мөнгө нийлбэр дүнгээр мөнгө медаль хүрдсэн байна. Хас 93 кг жинд олон улсын хэмжээний мастер цэнт дорж суултын төрөлд хүрэл, таталтын төрөлд хүрэл медаль, 74 кг жинд спортын мастер Батцөх иштанг газраас татах төрөлд хүрэл медаль, нэмэгт 120 кг жинд надмит хөвтэй шахалтын төрлөөр мөнгө медаль, иштанг газраас татах төрөлд хүрэл медаль зөөж нийлбэр дүнгээр 3 дугаар байр эзэлсэн сайхан амжилтууд зөөллөө. Бидний үлдсэн спортын мэдээ үгээр өндөрлөж байна. Шинэ оны шинэ сарын эхний өдрийн спортын мэдээг хүргэлээ. Баярлалаа. Одоо үзэгчдийн анхаарлыг цаг агаарын дэлгэрэнгүй мэдээлэл хандуулж байна. Мэдээллийг цаг агаарын хөтлөгч Отгон Баяр бэлтгэлээ. Орой мэдрэг үзэгчдээ. За хөтөлбөрийн эхэнд шинэ сар эхэлж байгаа учраас за 1-р сарын цаг агаарын өрсөн тулам мэдээллийг товчхон танилцуулъя. Анхаарлаа хандуулъя. За энэ сард агаарын дундаж температур нутгийн зүүн хойд хэсгээр олон нийтийн дундчаас дулаан байна гэсэн төлөв гарсан. За тодорхой аваад үзэх юм бол төв болон зүүн аймагуудын ихэх нутгаараа гэж ойлгож болно. За харин бусад нутгаараа олон нийтийн дундчийн орчин байна гэсэн төлөв гарсан.
За ерхдөө бол олон жин дундчаас дулаан байна гэсэн төлөв гарсан боловч за 10 хоног болгоны дунд үеэр ихэх нутгаараа өмнөх үеэсээ 3-5 градусаар нэмж хүйтэрнэ. За тиймээс малчин дэргэд тээвч та бүхнийг бэлтгэлээ базаахыг бас анхааруулж байна. За хурд ундасны хувьд бол Баян үлгийн ховд говь алтай за Баян хонгорын өмнөд Өвөр хангайн баруун хэсгээр олон жин дундчаас ахиу буюу их хурд ундас орно. За эсвэргээрээ Өвөр хангай, Ар хангай, Булган, Сэлэнг за Төв аймаг хинтийн ихэх нутгаараа олон жин дундчаас бага хурд ундас орох төлөвтэй байна. За сая дурдсанаас бусад газруудад бол олон жин дундчийн орчим хурд ундас орно. За салхины хувьд бол салхи ихэнх хугацаанд за гол төлөв 4-9 метр буюу зөөлөн тогтмолтой ийм өдөр дөрвөлжлөх боловч за нутгийн зарим газраараа салхи секундэд 12-14 метр хүрч ширүүлсэж засан болон шорон шурга шуурхыг анхааруулж байна. Одоо 1-р сарын 1-ээс 2-ны өдрийн цагаараа өрлсөн мэдээллийг танилцуулъя. За өнөөмөр гашлаа уулын хувьд бол нутгийн баруун хагастаа үүсэж бусад нутгаараа солигдмол уултай байна. За хурд ундасны хувьд бол шүндөө, хангай хөвсгөл, замун хинтийн уулархаг нутаг, дорнод дарганыгийн тал нутгаар, за маргааш өдөртөө хинтийн уулархаг нутгаараа ялангуй цас орж явган шурга шуурна. За салны чиглэлийн хувьд бол ихэх нутагтаа гол төлөв баруун хойноос секундэн 5-10 метр хүрч зөөлөн тогтмолтож байгаа хэдий за говь тал хээрийн нутаг орчимдоо салхи секундэн 12-14 метр хүрч ширүүлсэн. За агарын температурын хувьд бол уснур болон дарахтын хотгор захын голын их эдэр тис голын хөндөгөр шөнөдөө 33-38 градус хүйтэн өдөртө 24-29 градус хүйтэн байна. Говийн бүс нутгийн өмнө цэцэг цас багтаа ингэр авир газар орчимдоо шөнөдөө 14-19 градус хүйтэн өдөртө 4-9 градус хүйтэн байна. Монгол Алтай, Хангай хөвсгөл хинтийн уулархаг нутаг замун байдраг туул тарилж эгүү голын хөндөгөр шөнөдөө 28-33 өдөртө 18-23 градус хүйтэн бахвал бус нутагт шөнөдөө 21-26 өдөртө 11-16 градус хүйтэн бахна. Урагшлуулан үзэгч та бүхэн дэлгэцнээс нийт нутгийн цагаар мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Хөлгөж шөнөдөө 19 өдөртө 8 градус хүйтэн. Ус улаан гом шөнөдөө 34 өдөртө 26 градус хүйтэн. Ховдод шөнөдөө 25 өдөртө 15 градус хүйтэн. Алтайд шөнөдөө 20 өдөртө 7 градус хүйтэн. Захын уляастай шөнөдөө 26 өдөртө 15 градус хүйтэн. Тосон цэнгэл шөнөдөө 35 өдөртө 24 градус хүйтэн. Баян хонгор шөнөдөө 22 өдөртө 11 градус хүйтэн. Хөвсгөл мөрөн шөнөдөө 24 өдөртө 10 градус хүйтэн. Хөвсгөл хатгал шөнөдөө 26 өдөртө 12 градус хүйтэн. Ар хангай цэцэрлэг шөнөдөө 16 өдөртө 7 градус хүйтэн. Хар хорин шөнөдөө 19 өдөртө 11 градус хүйтэн. Өвөр хангай арва хэр шөнөдөө 17 өдөртө 7 градус хүйтэн. Булган шөнөдөө 27 өдөртө 13 градус хүйтэн. Дарханд шөнөдөө 23 өдөртө 13 градус хүйтэн. Эрдэнэтед шөнөдөө 20 өдөртө 10 градус хүйтэн. Говь сүмбэр чойр шөнөдөө 25 өдөртө 15 градус хүйтэн. Скватар шөнөдөө 26 өдөртө 15 градус хүйтэн. Зүүн хараад шөнөдөө 30 өдөртө 15 градус хүйтэн. Зуун мотод шөнөдөө 23 өдөртө 15 градус хүйтэн. Баг норт шөнөдөө 29 өдөртө 14 градус хүйтэн. Чингис шөнөдөө 29 өдөртө 13 градус хүйтэн. Баруун уртад шөнөдөө 24 өдөртө 14 градус хүйтэн. Дорнод чай басан шөнөдөө 23 өдөртө 11 градус хүйтэн. Дунд говь мандал говь шөнөдөө 22 өдөртө 7 градус хүйтэн. Өмнө говь далан задгад шөнөдөө 19 өдөртө 6 градус хүйтэн. Хам богдод шөнөдөө 14 өдөртө 5 градус хүйтэн. Дорн говь сайн шанд шөнөдөө 21 өдөртө 9 градус хүйтэн. Замын өдөрт шөнөдөө 19 өдөртө 7 градус хүйтэн. Улаанбаатар хотод шөнөдөө 25 өдөртө 14 градус хүйтэн. Одоо урагшлуулан Улаанбаатар хотын цагаар мэдээллийг танилцуулъя. За ойрын 5 хоногоос харахад бол шөнө болон өдөртө агарын температур буурч тогтвортой өдрөөр дөрвөлжилнэ гэсэн юм тулгуртай байна. За ням гараг буюу өнөөшн цас орж 25 градус хүйтэн, за маргааш бол үршиж 14 градус хүйтэн байна. Харин даваа болон мэгмар гарагт шөндөө өвчиж 22-24 градус хүйтэн, өдөртө мөн үршин 9-13 градус хүйтэн байна. Харин лавг болон пүрэв гарагт шөндөө 20-22 градус хүйтэн, өдөртө 8-9 градус хүйтэн бахна. Үзэгч та бүхэн цагийн агарын дэлгэрэнгүй мэдээллийг танилцууллаа. Иргэн үзэгчдээ бид та бүхэнд 2022 оны ууган цагийн хурд мэдээллийн хөтөлбөр үзүүллээ. Манай хөтөлбөртэй хамтдаа байсан баярлалаа. Тавтай сайхан амьдрах цагаараа. Баярлалаа.